Улсын хурлд ардчилсан намаас нэр дэвшигч Баттулгыг Жаргалан сумын иргэд хүндэтгэлтэйгээр хүлээн авлаа. Энэ сумын ард түмэн өнгөрсөн 4 жилд ардчилсан намыг багаар нь сонгожээ. Сонголт нь мэрэгэн байж сумын төвд үзүүлэх, харуулах олон бүтээн байгуулалт хийгдсэн байна. Би одоо сумдаа бол төрсэн цагаас хойш байна. Энэ сумын уугуул иргэн. За 2004 онд бол 10 жилийн сургууль төгсөж явах үед бол одоо манай сум ийм байгаагүй. Дэж одоо камержуултаас хөсвөлөд аюулгүй байдлаа хангасан тийм ээ. Тэгээд энэ сум орнд нэгэд засмал замтай боллоо. Энэ одоо сайхан соёлын төв их засвар байгууллаа. Ардчилсан намын 2012 оны сонгуулиар дэвшүүлж байсан ажилтай, урлагтай, эрүүл чирэг, эрдэм боловсралтай, аюулгүй орчинтой, эрх чөлөөтэй монгол хүн зорилтууд Баян Хонгор аймагт биллээ олсон гэж олон иргэд олзуулж байна. Жаргалан сумын иргэдтэй уулзсан Баттулга гишүүний уулзалт ихээхэн үр дүнтэй болж өнгөрлөө. Тэрээр их бүтээн байгуулалт 2020 мөрийн хөтөлбөрөөр болоод хийж хэрэгжүүлэх ажлаа тайлгнсан юм а. Улс төр гэдэг бол спорт биш. За спорт бол залуу замтан насны хурд хүч дивчээр авхаарч самбааг шаардж ийж амжилт гаргадаг. А улс төр бол туршлага судалт. Жийл болгон буюу одоо сонгогдоод байна гэдэг маань улс төрч болж байна гэсэн гэж би боддог. Улс төрт бол туршлага хэрэгтэй. Би хэлж байгаа та нарын одоо итгэл өгч сонгосон сонгуулийн одоо югаар улсын хурлд орж ажиллаа. Мөн засгийн газарт 2 удаа орж ажилласан. Энэ бол би асар их миний одоо боломжсрал энэ төрийн ажлыг хийж сурахад бол маш их хэмжээний туршлага сонсон. Жаргалан сум хийсэн ажлаараа Баян Хонгор аймгийн 20 сумаас тэргүүлсэн жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санд 2013 болон 14 онд 120 сая төгрөг орж ирсэн нь иргэдийн амьдралд ихээхэн дэмжлэг болжээ. Ердөө 2 жилийн өмнө 110 мянган толгой малтай байсан бол өнөөдөр тус сум 127,500 олж нэмэгдсэн байна. Хийж бүтээхийн хажуугаар мэдээж тулгымцсан асуудал ундран гардаг. Тиймдээч сумын өмнө тулгымцсан асуудлыг шийдэж өгөхийг иргэд хүсчээлээ. Тэрхүү асуудлыг ч хамтдаа шийдэж ирсэн шигэ ирэх 4 жилд ч шийдэж ажиллахаа улсын хурлын гишүүн Баттулга Жаргалан сумын иргэдтэй хийсэн уулзалтаараа онцоллоо.